За, өнөөдөр бид монголчуудын соёлын эх өв, монголчуудын уламжлалт, зан заншил, ёс уламжлал, хот байгуулалтын тухай ярилцсан. За, энэ ярилцлагад бол манай Монгол улсын соёлын гавьяат зүтгэлтэн, хятад судлаач, зохиолч, нийтлэлч доктор Ядмаагийн Ганбаатарыг урьсан юм аа. За, ингээд өрөлдсөн ирсэнд баярлалаа, Ганбаа. За, баярлалаа. Тэгэхээр бид хоёр энэ хар харин гэж энэ одоо зоогой тэ хоолны газар залуучууд энэ ариун сайхан Жинзориг гэдэг энэ дөргөтэй залуучууд ийм сайхан газар байгуулсан. Тэгээ энийг одоо төчиглөөд бид бас залуучууддаа, нийт ер нь монголчууддаа монголчуудын хуучин өв уламжлал ямар байсан юм бэ? Мэдлэг ухаан ямар байсан юм бэ? Бидний өвөг дээдэс юу бүтээж, юу туурвиж, юу бид нарт өвлөж үлдээсэн юм бэ гэдэг талаар ийм одоо цуврал ярилцлагууд хийгээд нийтэд хүргэх ажлыг бас хийж байгаа. Тэгээ энэ бас залуучууддаа ийм боломж олгосонд би бас талархлаа гэж хэлдэг юм. Тэгээд чамайг ч бас одоо бас бидний урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. За би ч бас баяртай байна. Тэгэхээр энэ эхний удаад ер нь бид монголчууд энэ орхоны хөндийд энэ их агуу их дэлхийн нийслэл Хар харин хотыг байгууллаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр яагаад зөвхөн дэлхийн нийслэл энэ орхоны хөндийд суурьших байгуулагдах болсон юм бэ? Тэр одоо ямар уламжлал байсан бэ гэдгээс хоёулаа яриагаа эхэлье гэж бодож байна. За, тэгье. Хүннүгийн үеэс одоо тэрнээс хойш хүннүү, тэгээ дунхуу, сямби, одоо нэрүн улс гээд ингээд наашлаад явбал одоо энэ одоо 90 цагийн үед холбогдолтой түүх бичлэгүүдэд үлдсэн юмнууд бол харагддаг л да. Хамгийн наад зах нь бид нар сайн мэднэ лүн гэдэг үг. Лүн гэдэг бол хятадаар бол лүн чон гэж байгаа. Лууд хот гэсэн үг л дээ, тийм ээ. За, энэ утга хятадын түүхэнд бол их олонтаа тэмдэглэгдэж үлдсэн байдаг Хүннүгийн Лууд хот гэж. За, өнөөдөр Монголын энэ төв нутаг газар нутаг дээр энэ орхоны хөндийг тойрсон энэ газар нутаг дээр бол Лүн гэдэг нэртэй 10-аад газар байгаа шүү дээ. Энэ тухай манай өмнөх үеийн эрдэмтэн судлаачид судалж гаргаж ирж тогтоосон байдаг орхоны хөндийг тойрсон газрууд. За, энэ үеэс эхлээл ингээл үзээд явахад бол Лууд хотын тухай бид нар ярих хэрэг гарна. За, орхоны хөндийд янз бүрийн цаг үед, өөр өөр цаг үед, өөр өөр хаант улсын үед байгуулагдаж байсан хотуудын тухай ярих хэрэг гарна. Тий. Ингээд наашлаад яваад ирсээр байгаад одоо 13 дугаар зууны үед болоход одоо манай их эзэн Чингис хааны зарлигаар энд их хотыг байгуулъя гэсэн тийм санал явсаар байгаад 1230-аад оны үед Чингис хааны хүү их Монгол улсын 2 дугаар их эзэн хаан Өгөөдийн үед одоо бодитойгоор их хот, их гүрний нийслэл байгуулагдсан учиртай. За, энэ нийслэл хотын түүх рүү яваад орох юм бол ярих юм маш их байгаа. Энд бол мунташгүй их судалгаа байна. Тий. Монголчууд өөрсдөө ч их хийж ирсэн байдаг. За, гадаад хэлээр, хятад хэлээр хэл бичгээр зөндөө байна. За, түүнээс улбаалан судалсан одоо орос хэлээр, англи хэлээр, бусад хэлээр судалсан зүйлүүд маш их байдаг юм аа. Манай эрдэмтэн судлаач тэр бүгдийг олж судалж одоо монголчлон орчуулж ард түмний монголчуудын хүртээл болгох энэ нөр их ажлыг хийж байгаа. Сүүлийн үед энэ ажил улам идэвхжиж байна. За, ерөнхийлөгч зарлиг гаргаад Монголын төр засаг шийдвэр гаргаад одоо эртний их нийслэл Хар хором хотыг сэргээн байгуулах үйл ажиллагаа бодитой эхлээд байна. Үүнд бол их баяртай байдаг. За, энд бол олон үеийн эрдэмтэн судлаачдын хүсэл мөрөөдөл байсан ийм зүйл юм байгаа юм. За, манай өмнө Ахмад үеийн нэртэй эрдэмтэн доктор Ч Далаагван одоо гурван бодит ном байдаг, тийм ээ. Хамаг Монгол улс, их Монгол улс, Монголын юань гүрэн гэж. За, тэр номнуудаа дурдсан байдаг. Хар хором энэ бол 1980 90-ад оны үед бичижсэн ном байхгүй юу? Тэн дотор одоо үлдсэн байх юм. Энэ одоо өнөөдөр биелэлээ олж байгаа юм байна гэж би ол зуурхан боддог л доо. Тэнд бичижсэн 1960 70 80-ад оны үед л манай Ахмад үеийн эрдэмтэд цуглаад ярьж хөрж байхдаа бичиж байхдаа одоо их. Эх гүрний нийслэл Харан хотыг нэг сэргээх юмсан. Сэргээн байгуулах юмсан. Хожим хэзээ нэгэн цагт биелэлээ олох байх даа гэж бодож байсан. Тэр бодол санаа шингэцэн байдаг. Номон дээр нь бичигдээд үлдчихэж. Өнөөдөр биелэлээ олж байгаад их баяртай байна. Их гоё байна, сайхан байна. Тэгэхээр тэр орхины хөндийн тэр орчим одоо бид нар нэг энергийн урсгал, энергийн төв гэж ярьдаг болж л дээ. Тийм ээ. Амар ээдэд очиж энерги, сэргээн энергийн төв гэж ер нь дэлхийн энэ тэнд энергийн төвүүд байдаг гэл одоо жишээлбэл Америкийн Нэгдсэн Улсын тэр Калифорны Шаста гэдэг одоо тэнд бас нэг том энергийн төв байна гэл. Тэр нь бас эртний шүтлэг энэ тэр уламжилчихсан ийм юм яваад байдаг тийм. Тэгэхээр энэ яг манай энэ орхины хөндийд одоо чиний дурдсанаар бол бүр тэр чулуун зэвсгийн үеэс одоо тэр мойлтын амны дурсгал байна. Мойлтын амны тэр дурсгал бол бүр хуучин чулуун зэвсгийн доод үе. Тэр олдвор нь гаргасан байгаа шүү дээ манай археологчид тий. Тэгэхээр чинь хуучин чулууны доод үе гэдэг чинь одоо хүн бараг гал олж эхлэхийнхээ өмнөх үетэй таараад байгаа байхгүй тийм үү? Одоо амьтан байх үеийн шахуу. Тий. Тэгээд тэгэл тэндээс суурин байна. За тэгэл хүнүү их улс байгуулсан үеийн тэр Луу тогтын дурсгал. За тэгэл хамгийн сүүлд бидний мэдэх тэр хар хорины өмнөх уугрын хар балгас тий. Тий. Одоо явсаар байгаад тэг хаан эзэн 1220 онд их улс хамаг Монгол нэгдсэн Монгол улсаа байгуулчихад тэгээд улсын төв удирдах газар нийслэлийг одоо тийшээ явуулна гэдэг санааг одоо яагаад шийдсэн энд хэн нөлөөлсөн бол гэж бод өөрөө одоо монголчууд уламжлал байж байгаа нэг л үлдэргийн Чингис хаан хар хорин дугааны үе алгийг шийдвэр гаргаагүй байх. Тийм ээ. Тий. Ер нь дэлхийн их гүрнийг байгуулсныхаа дараа Чингис хаан тэргүүтээ манай Монголын дээдэс язгууртнууд энэ их газар нутаг, энэ есөн хилийн олон улс үндэстнийг захиран жолоодох энэ амаргүй хөлийг яаж явуулах вэ гэдэг дээр бас анхаарч бодож толгой ажиллуулна тий. Морин дэл дээр тий. Тэгэхээр чинь өнөө наад үг чинь гарч ирж байгаа юм л даа тий. Энэ бол тий эртний хятадын тийм бичгийн соёлд дурдагдсан зүйл байдаг юм байна лээ. За Чингис хааны мэргэн зөвлөх байсан Елүч Цайныг гаргаж ирж хаанд зөвлөж хэлж байсан тэр түүхэнд нь үлдсэн байна. Морин дэл дээр явж ертөнцийг эзлэх амархан мориноосоо буугаад төрийг төхнүүлэх амаргүй гэж хэлсэн. Хятадаар нь бас би тэрийг би дурдаад яг. Тэгэхээр энэ сонин хоёлаа Елүүч Цайгаа бас жоохон эхлээд тодруулах юм тий. За тэгвэл хаанд энэ суурин иргэншлийн ач холбогдол тий. За нүүдэлч иргэншлийн ялгаа. За тэгээд нүүдэлчид суурин иргэншил эхнээтэй хэрхэн харьцах, тэдний хэрхэн захирах, тий тэдний хэрхэн учрыг олох тал дээр гол нөлөөлсөн хүн бол Елүүч Цай. За тэгээ Елүүч Цайг чинь одоо гадныхан байтугай манай одоо зарим залуус хүртэл энэ хятад хүн байсан монголчууд бол одоо өөрсдөө төр захирах чадваргүй тэгээ нүүдэлчид. Тийм учраас бол одоо хятадууд тусалж хятад хүний туслалцаа авч төр улсаа их улсаа байгуулсан гэсэн яриа нэлээн түгээмэл. Тийм ээ. Гэтэл одоо хоёлоо Елүүч Цай чинь гарал үүсэл хэн бэ? Монгол хүн үү, хятад хүн үү? Хэн бэ гэдгээс ингээд тий. 13 дугаар зуунд буюу Чингис хааны үед хүрч ирэхэд бол нүүдлийн соёл иргэншил хэмээх энэ агуу их соёл иргэншил сонгодог түвшиндээ хүрээд хэдэн зуун хэдэн мянган жил болчихсон хэрэгээрээ явж исэн гаднын өөр соёл иргэншилд автахгүй нөлөөлөгдөхгүй хэмжээнд хүрчихсэн тийм байсан үе л дээ. Тий. Соёл иргэншил ялгаа ихтэй бүр тогтцсон иргэншилтэй болчихсон. Тэгээ ер нь манай судлаачид та бид үздэг шүү дээ. Төв Ази, энэ Евразийн өргөн уудам нутгийн зүүн хэсэгт одоо хоёр их соёл иргэншил зэрэгцэн оршиж байжээ гэж. Түүний нэг нь бол манай нүүдлийн соёл иргэншил, нөгөөх нь өмнөд туршийн байгуулсан тариачны суурин соёл иргэншил зэрэгцэн оршиж байсан юм а гэж. Зүүн Ази, зүүн өмнөд Азийн олон улс үндэстэн Япон, Солонгос, тийм ээ, Сингапур энэ өмнө зүүнийхэн бол тэр суурин тариачны соёл иргэншлийг авч одоо хөгжүүлсэн. А хойд талынх нь нүүдлийн соёл иргэншил бол тэрийг аваагүй, өөрийнхөөгөө өргөжлүүлээд явж байсан. Бэлчээрийн мал аж ахуй дээр суурилсан үе байсан тийм. За тэгээд 13 дугаар зууны үед Чингис хааны үед хүрч ирэхэд Чингис хаан 1218 онд Илүүч цаатай уулзаж одоо түүнийг дуудуулж ийм эрдэмтэй номтой хүн байна гэдгийг сонсоод ирж уулзуулж их авсан тий. Елүүч цаа бол 1190 онд төрсөн, 1218 оны үе гэхэд 29 30-аад насны. Тэгэхдээ одоо их номд одоо гүнзгий нэвтэрсэн тийм мундаг мэдлэгтэй хүн. Хаанаас бол бараг одоо 30 гаруй дүү насны дүү. 30 гаруй дүү тий. А тухайн үеийн одоо зөрчдийн алтан улсын хааны ордонд хэзээний одоо түшмэл сайдаар ажиллаж исэн бичгийн түшмэл сайд байсан хүн л дээ. Тэгээ Елүүч цуцайн удам сударыг хөөх юм бол бүр өвөг дээдсээс нь эхлээд хэдэн үеэр одоо язгуурын Монгол нэгдсэн Киданы одоо Ляо улсын үеийн хааны ордны түүхч, сударч тийм түшмэдүүдийн алба хааж исэн. Юу дандаа түүх бичиж исэн тийм. Тийм хүн байсан. Алтан улсын хааны ордонд Елүүч Хуцай бас мөн аавыгаа залгамжлаад албан тушаалыг нөвөлж аваад одоо сударч түшмэлээр ажиллаж байхад нь Чингис хаан авч дэргэдээ татаж ажиллуулсан. Тэрнээс хойш Чингис хаан Елүүч Хуцайн одоо зөвлөмж, өгсөн мэдлэг, ойлголтыг байнга сонсч исэн байхгүй. Төр гэж ямар юм байд юм бэ? Түүх гэж юу байд юм бэ? Өнгөрсөн үеийн түүх ямар байна? Одоо энэ төр засаг ямар байх ёстой юм гэдгийг бүгдийг сонсч мэдэж энэ суурин соёл иргэншлийн ойлголт мэдлэгийг авч байсан. За ийм байд юм. Тэгээд 1219 онд Өрөн зүгт их аян дайнд мортохоос өмнө бас тодорхой хэмжээгээр Монгол төрийн зураглалыг гаргаад их нийслэлийг хар хоромд байгуулах тухай ойлголт гаргаад ингээ явсан. Тэгэхээр чинь Юлүү Чуцайн л одоо үйлтэй их холбогдоод тэгээд Чингис хааны нөгөө өмнөх түүхээ мэдсэн, ухамсарласан, уламжлалаа ойлгосны нэг үр дүн гараад байгаа байхгүй тий. Хятадын эртний түүх бичлэгүүд, түүх судруудад энэ Орхоны хөндийн тухай эртний их улсуудын нийслэл хот байсан байна гэдэг ойлголтыг өгөөд явсан байхгүй. Тийм. Одоо яг энд л бид тэр ярианы гол утга учир орчхоод байгаа юм тий. Энэ дэлхийн нийслэлийн хэмжээний одоо хот улсыг байгуулсан энэ үйл ажиллагаа бол яг энэ үйл явдалтай холбоотой. Яг тэгэхээр одоо энэ залуучууд ойлгох байх. Юлүү Чуцай бол хятад хүн биш ээ. Аа тий. Тийм. Тэгээ Алтан улсын ордонд хааны ордонд ажиллаж ийсэн Монголын одоо хятадны гаралтай хятан хоон. Хятан гэдэг бол одоо өмнөх судалгаанд бол Кидан гэдэг язгуурын Монгол Кидан гэж том улс байгуулагдаж байлаа тий. За ингээд Монгол нутаг дэвсгэр дээр бол соёлын өвийг тариад за яг хав түүхийнхөө төгсгөл үе рүү бол хятадчдсан. Тийм. Хятадсан. Улс байгаа шүү. Хятадчсан нүүдэлчд гэж ер нь шууд утгаар нь хэлж болох. Хятадсан монголчууд. Тийм. Одоо хувцас хэрэглэл хүртэл өөр болцсон байгаа шүү дээ, тий. Одоо өмсдөг хувцас нь Алтан ордныхны хувцас өмслөө. Тэгэхдээ хятадын хувцас болсон. Тэгэхээр энэтэй бол андуурах хэрэггүй. Энэ бол одоо хятад хүмүүсээр төр заалгасан асуудал биш ээ. Тэгэхээр бидний нөгөө түүхээ уг сурвалжаар нь олж харах, цааш нь ухах асуудал бол яг эндээс л гарч ирээд байгаа юм да. Өөрөө өөрсдийнхөө түүхийг үүсгэж болохгүй тий. Кидануудыг бол язгуурын монголчууд гэдэг. Язгуурын монголчууд хэлбэл одоо би байлахад миний аав нэг хүн байна. Миний өвөө нэг хүн байна гэх мэт одоо 13 дугаар зууны үеийн Монголын өмнөх нэг угсаатан. Тийм учраас одоо нэг чигийн нэг угсааны хүмүүс. Елүү гэдэг нь одоо овгийнх нь нэр л үү? Овгийн нэр тийм. Елүү гэж овгийн Елүү даши гэдэг тий. За хятан илүү овготл байж. Тий. Хятанчууд тэгээд энэ дагуур тэгээд энэ шивэ Монгол гэдэг чинь бүгд нэг угсааны язгуурын Монгол юм тий. Энэ өргөн уудам нутаг дэвсгэр дээр оршин сууж ирсэн олон овг аймгийн зүүн талынх нь бол энэ киданчууд, татаарууд, шивээчүүд тийм ээ. Тэгээ Монгол хамаг Монголын энэ хүмүүс. Одоо энийг тодорхой өгүүлсэн одоо манай өмнөд төрш хятадын ямар сурвалж байна? Энэ талаар бол маш их юм байна. Их байна. Тий. Манайхан нэлээд судалсан байдаг. Одоо цаашид ч гэсэн тэр гүнзгийрүүлэх шаардлагатай байна. Гүнзгийрүүлж олж авч монголчлон судлах, Монголын түүхийг улам гүнзгийрүүлэн тодотгох ийм шаардлага байна. Маш их юм хийсэн байдаг юм байна лээ. За тэр үеийн олон их сурвалжуудыг дурдах юм бол мэдээж нөгөө Юанши. 13 дугаар зууны үеийн Юан улсын судар гэдэг маш том юм байгаа. За, тэрнээс өмнөхүүдийг үзэх юм бол одоо Сүн улсын бичиг, Тан улсын бичиг. За, тэгээд Нан Чи шүү гэдэг өмнөд Чи улсын бичиг. За, тэгээд Сямбигийн түүх, Неруны түүх гэж олон юм байгаа юм л да. Энэ бүх сурвалжууд бол энэ бидний гарал угсаа. Тэр Монгол одоо иргэншлүүдийн ялгааг бол сайхан заагаад. Тэгэхээр яг энэтэй холбогдоод 1218 онд Юлү Чуцай хааны ордонд ирсэн Чингис хааны гэдэг, тийм үү. Тэгээ 18 он, 19 он хүртэл монголчууд бол Чингис хааны энэ аян дайн хийсэн үйл бол дандаа дотооддоо явсан байгаа шүү дээ. Тийм. Нөгөө нэгдсэн Монгол улсаа 1206 онд хэдийгээр эмхлэн байгуулсан ч гэсэн тэр нөгөө одоо өмнө нь зөвд байсан тангууд энэ тэрээс ахуулаад тий өөрийнхөө яг зэрэгэлдээ байгаа аюулыг номготгох, их улсаа яг нэг гарт зангидагдах энэ зүйлийг хийгээд тэгээ 18 онд Юлү Чүүцайтай таарад, за 19 онд хоёр үйл явдал байгаа юм тий. Нэг нь баруун зүг Хорезм руу ажиллах аялан дайны эхлэл тавигдсан. Хоёр дугаарх нь бол хар хойрныг байгуулах шийдвэр гарсан байгаа тий. 10 19 20 онд тий. Тэгэхээр энэ яах аргагүй ингээд Юлү Чүүцайтай холбогдоод байна. А Хорезм бол бас суурин газар байна шүү дээ. Тий. Тэр лүү 20 он дайн хийлээ. За, тэгээд нөгөө иргэн шиг чиний түрүү хэлдгээр манай төрийн бүтэц зохион байгуулалт ямар байх вэ? За, энэ нэг гол асуудал байна те. Тэгээд тэрний нийслэл нь ямар байх вэ гэдэг нэг юм хоёр гурван асуудал яг энэ үед гарч ирж байна те. Сүүлд эрдэмтэн судлаачдын малтаж гаргаснаар өнөөдрийн байдлаар бол тэр үеийн 13 дугаар зуунд холбогдох бичээс бүхий хоёр хөшөө байна л да. Хоёрхан хөшөө өнөөдөр олдоод байна. Тэрний нэгэн дээр нь одоо энэ Чингис хааны зарлигаар энэ 1220 онд одоо энд их хотыг зохицлох тухай Өгөөдэй хааны шийдвэр мэдвэрийг хэрэгжүүлж сүүлд одоо их хотыг зохицлоолоо гэсэн тийм бичиг тэр бүхий хөшөө чулуу гарч ирсэн байгаа. Тэгэхээр бүр 1220 он гэж заагаад өгсөн суурь. Ер нь шийдвэр. Тэр үеийн их хотыг сүйтгэхэд тэр их хөшөө чулуу барилга суурь тоосгыг ийш тийшээ их тарж алга болсон. А нэг хэсэг нь Эрдэнэ зуу буюу одоо 16 дугаар зууны 1570 80-ад оны үеийн Монголын бурхан шашны төвийг барьж байгуулах дахин сэргээн босгоход тэр их чулуу хөшөө дурсгал 1586 онд баригдсан. Тэрний Эрдэнэ зуугийн энэ хөшөө чулуун доор бол маш их бас өв дурсгал байгаа л гэж би боддог. Бичээстэй маш их хөшөө чулуу тэнд. Одоо бид нар яг өөдөөс нь хараад сууж байна шүү дээ. Одоо яг тэр энэ хананы цаана бол маш их юм байгаа л гэж боддог. Их юм байна. Дээр нь энэ залуучууд энэ зоогийн газараа бүтэн босгохдоо хар хорины тэр Тосго. Тэр нөгөө юуг аваад олоод аваад ирсэн. Одоо хүртэл байж байна шүү дээ. 800 гаруй жилийн дараа. Тэгээд тэр тамгануудтай тий тэр үсэг бичигтэй тэгээд энэ дээд зэрэглэлээр шатаачихсан юм тосго нь одоо өөрт орчин Тийм байна. Тогтож байна тий. За, тэгэхээр 1220 онд их хаан шийдвэр гаргаад, за энэ яг хот барих энэ үйл ажлыг бол Өгөөдэй хаан гаргаджээ гэж одоо залуучууд бол ойлгох хэрэгтэй. Уг нь бол мэдэх л байх л даа. Тэгэхдээ давтаа сануулчих. За, энэ хот яг ямар хот байсан бэ гэдгийг хоёулаа үргэлжлүүлэх юм ба. Тэгээ. Энэ яг ямар хар хорин гэж хот, ямар хот байв аа? Хэн барив аа? Елүү Чуцай бол Монголын түүхэнд үндсэн хоёр гавьяа, их гавьяа байгуулсан гэж би үздэг. Ер нь эрдэмтэн судлаач ч гэсэн тэгж гаргаж ирж чидвэрийг бол тойруулан үзэж судалж байгаа. Нэгдүгээрх нь бол 13 дугаар зууны үеийн дэлхийн хэмжээний Монголын эзэнт гүрний төр засгийн бүтцийг Елүү Чуцай зурж төлөвлөж их хаанд өргөн барьсан байдаг. 1231 онд гэх юм уу да. Энэ зураглалыг гаргаж ирээд Өгөөдэй хаанд барьсан. Одоо энэ их эзэнт гүрнийг удирдан жолоодох төр засгийн бүтэц ийм байвал зохино гэхэд энэ бол гайхамшигтай. Тэнд бол ерөөсөө асар их юм байна. За, энийг бол дэлгэрүүлээд тойруулаад ярьж болно доо, дараа нь ярья. За, хоёр дахь Елүү Чуцайн байгуулсан хоёр дахь их гавьяа бол их гүрний нийслэл Хар урам хотын бүтэц зургийг бас гаргаж ирсэн. За, энэ хот бол ийм байгууштай гэж, өөрөөр хэлбэл өмнө зуугийн суурин соёл иргэншлийн хот байгуулалтын үлгэр жишээг авсан л та. Өмнө зуугийн. Ер нь анхны архитектор нь бол. Тий. Элүүчүүд сайхан шүү дээ. Хар харин хот. Зөрчдийн Алтан улсын хот байгуулалтын үлгэр жишээг авсан. Тэрний өмнөх Кеданы одоо нийслэл хотуудын хот байгуулалтын дүр төрхийг гаргаж ирээд ингэж байгуулах зураг төслийг гаргаж ирсэн юм шүү дээ. Энэ бол үнэхээр тэд нартай адилхан байх нь аргагүй. Дорно дахины, тийм ээ, энэ Азийн хот байгуулалтын дүр зураг иймэрхүү л байдаг. Европынхоос тий. Энээс өөр байх аргагүй шүү дээ, тий. Энэ сүм хийд ямар байх ёстой юм. Энэ хот ор тарш ямар байвал зохих ёстой юм. Өөр бусад барилга байгууламж ямар байх вэ? Тэр байтугай адилхан байхаас аргагүй юм. Хар хором хот бол эргэн тойрон хэрэмт хот байсан. Хэрэмтэй. Энэ хөх тоосгоор баригдсан ийм хэрэмтэй хот байсан. Эргэн тойрны нийт хэмжээ 492 км гэж түүхэнд дурдсан байгаа шүү дээ. Энэ өөрөөр хэлбэл ойролцоогоор 5 км орчимтай. За, баруун талын хэмжээ нь 1500 орчим метр байна. Хойд талынх нь бол 1200 гаруй метр байна. А ингээд нөгөө хоёр тал нь ийм юм байна гээд. Дөрвөн талдаа дөрвөн их дааман хаалгатай. Дөрвөн талдаа одоо дөрвөн их зах зээл гарч одоо хотын өдөр тутмын үйл ажиллагаа явагддаг. Тэнд одоо худалдаа арилжаа, наймаа, амьд мал, хонь, адуу үхэр ирж арилжаалдаг. За, эсвэл одоо нөгөө хаалган дээр нь нөгөө газар тариалангийн бүтээгдэхүүн тариа будаа жимс ногоо авчирч зардаг. Их хааны ордны хэрэгцээнд нийлүүлдэг. За, ийм үйл ажиллагаа явагдаж байсан гээд. Ийм байгаа юм л даа. Мал адуу тэр гэдэг. Тэгэхээр энэ Хар хором хот доторх хамгийн том байгууламж одоо бид ярьдаг нэг хааны нөгөө 64 ордонт. За, тэгэхээр загвараар бол одоо энэ хааны ордны энэ шал таазнаас авахуулаад энэ бүтцийг бол энэ залуучууд энд бас шингээхийг оролдсон байгаа юм л даа, тий. За, мэдээж хэрэг бид тэр одоо өмнө сууж байгаа Мөнгөнмад байна одоо. Карпини Рубрук нарын одоо дурсамжинд үлдсэн. Тэгэхээр энэ хааны ордны энэ талын яг ямар байшин байсан, судалгаан дээр нь юу гэж өгүүлсэн бэ нэг талаар юм ба. Тий, манай музейнүүдэд одоо макетыг хийгээд сайхан байрлуулсан байдаг байна. За, Хар хорон хотод очиход одоо нэг хар хорны музейн дотор байгаа тэр макет бол их гоё, тийм ээ. Музейд байж байгаа. Тэрэн дээр ингээ бодит дээр нь хараад яривал улам тодорхой болох байх л даа. За, хааны одоо тэр юун дээр байгаа, ханаан дээр байж байгаа хар хорны туурийн тэр байгаа шүү дээ. За, ингээд л үзэхэд бол ерөөсөө том хот байсан. Хааны ордон доторх барилга байгууламжуудыг нэг бүрчлэн түүхэнд тэмдэглэж зурж энд нь бол ийм ор тарш байжээ. Энд нь бол ийм сүм хийд байжээ. Энд нь бол тийм суврага цамхаг байжээ гээд ингээ бүр гараад ирж байгаа. Тий. Тэргээр бол гайхамшигтай 64 баганат хааны ордон. За, Цогт асар гэдэг нэртэй одоо бараг 100 м өндөр, 90 хэдэн метр өндөр, 5 давхар, 3 давхар гэж ярьдаг. Тий. Одоо суварга, цамхаг, сүм хийдийн барилга байгууламж бол агуу гайхамшиг. Хожим нөгөө Бээжинд нөгөө юуны хувлын үед боссон тэр суваргаас ч өндөр юм байсан байна. Тий. За, энэ бол тий Кеданы зүүн нийслэл өнөөгийн Ляонин мужийн Ляоян хотод байна л да. Байсан л да. Ляоян гэж хотод. А тэнд бол байгаа нэг сүм соврог. Таван давхар соврог. Соврогон сүм. Тэрнтэй адилхан. Нэг тэр загвар загвараар хийж хар хоринд баригдсан загвар. Тий. Судлаач Ширчингийн Баатар гэдэг залуу одоо Америкт байгаа. Тэр залуу бол гаргаж ирж бичсэн мундаг өгүүлэл байгаа шүү дээ. Ерөөсөө энэ бол 96 м өндөр энэ таван давхар барилга бол тэр Ляоян хотод өнөөдөр байж байгаа. Тэр загварыг авчираад барьчих. Хар хоромынх бол байхгүй нурагдсан. Тий. Яг ийм юм байсан юм шиг байна гэж судалж гаргаж ирсэн. Тийм гайхамшигтай баригдаж байсан байна. Тий. Гэх мэт. За, тэгээд их сонин сонин хятадын түүхнээс гаргаж ирдэг л дээ. 1230-аад оны үед 30 31 оны үед ингээд Монгол төрийн бүтцийг зурлаа. Ингээд төрийн байгууллагууд бий болсон. Тэгээд энэ Жуншүүшин гэж хятадаар нэрлэж байгаа төв бичгийн яам гэж нэртэй. Энэ бол Монгол улсын засгийн газар байсан. За, энэ төв бичгийн Жуншүүлин гэж нэрлэхээр төв бичгийн эрхэн сайд гэж ерөнхий сайдыг нэрлэж байгаа. Елү Чуцайг Өгөөдэй хаан томилсон байдаг. Энэ гадаадынхаараа бол герман хэлээр канцлер гэж нэрлэж байгаа, тий. Ерөнхий сайд, тий. Арабын хэлүүдээр бол визир гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Их шадар сайд гэж нэрлэж байгаа. Энэ бол бий болоод. Елүчүцаа Өгөөдэй хааны захиргаанд дор бүгдийг зохион байгуулж зурж исэн. Тэгээ Чингис хааны үед маань одоо Мухлай. Оо тийм. Ерөнхий сайд байдаг шиг тийм. Тэгээ хэдэн яамд байгуулагдаад ингэж ажиллаж байсан байх юм аа. За тэрний нэг нь бол энэ судар бичгийн хүрээлэн буюу одоо шинжлэх ухааны академи түүхийг мэдэх тий бичих судар бичгийн тий шинжлэх ухааны академийн үнд бий болж тэр үед зурагдсан. За түүнчлэн энэ дээр үндэслэгдээд төрийн хөвгүүдийн сургууль гэж нэртэй. Өөрөөр хэлбэл төрийн албан хаагч мэдлэгтэй боловсралтай түшмэд албан хаагчдыг бэлтгэх одоо дээд сургууль гэх юм уу, их сургууль гэх юм уу, боловсон хүчний одоо институт бий болж исэн байх юм шүү дээ. Зарим номонд бол төрийн хөвгүүдийн сургууль гэж нэрлэдэг. Зарим номонд бол улсын хөвгүүдийн сургууль гэж нэрлээд байна тий. За ийм юм байгаа. За энэ сургууль бол 1231 онд 31 34 онд ч юм уу байгуулагдаад хаан хөвгүүд ван ноёд язгууртнуудын хөвгүүдийг 18 залуучуудыг авч сургаж исэн. Тэр ирээдүйн одоо төрийн зүтгэлтнүүд. Тийм. Тэр үеийн Монголын төрийн зүтгэлтнүүд. Ингээл ярих юм бол Монголын боловсролын тогтолцоо, Монгол улсын төрийн бүтэц, төрийн гол гол яамдын үүсэл гарал тэр үед л холбогдоо явчихж байгаа юм л даа. Тийм. Ийм юм байгаа. За энэ үедээ бол Елүч Цуцаан одоо хийж байсан одоо бодит үйлүүдийг ингэж түүхэнд тэмдэглэгдэж дурдсан байдаг. За ингээд их нийслэлийг бол маш богино хугацаанд барьж байгуулсан. 1231 онд хааны тушаал гараад 1235 он гэхэд үндсэндээ бол дүр төрхөө ороод олоод энэ хар хором гэдэг хэрэмт хот, эргэн тойрон хэрмээр хүрээлэгдсэн хот байгуулагдсан. За энэ хотыг 1235 онд байгуулагдаж дуусаад их найр ёслол, найр наадам хийж исэн. Тэр дотроо бол хааны ордныг барьсантай холбоотой их Цогт асар гэж энэ сүм хийдийг барьж байгуулсантай холбоотой, засаг төрийн байгууламж институтыг байгуулсантай холбоотойгоор хэд хэдэн үйл явдал, баяр ёслол гэдэг юм уу. Одоо дэлхийнхэнд одоо бүр цугласан. Тий, цуглаж исэн ийм. Тэр талаараа одоо нэг дэлгэрүүлж яриул энэ хэн хэн ирсэн байна. Одоо тэр дэлхийн эзэнт гүрэн өөрийнхөө нийслэлийг барьж цогцлоож дууслаа. За тэгээд дэлхийн одоо эзэлсэн газар болгондоо гар хүрсэн газар болгоныхоо элч төлөөлөгчийг цуглуулсан байж таараа шүү дээ. Оо тийм. Зүгээр нэг товчхон найр мэдээж хийгээгүй байна. Энэ талаар ер нь жоохон дэлгэрэнгүй мэдээлэл өгөхгүй бол ер нь энэ талын мэдээлэл ер нь хомс шүү дээ. Хэн хэн ирсэн юм? Ямар хүн байсан бол? Тэр үедээ бол энэ Евразийн өргөн уудам их газар тий, хуурай газрыг одоо Монгол морины туурайнд Ерөөсөө дэлхий гэсэн үг шүү. Эзлэн тий, эзлэн хураагаад Монгол төрийн дээвэр дор нэгтгэж авлаа шүү дээ. Тэгэхээр тэр үеийнхээ ойлголтоор бол дэлхий гэдэг ойлголт энд орчиж байгаа. Америк төв нээгдээгүй, Африк тэр бол нээгдээгүй, урагшаа явж чадаагүй, Австрал нээгдээгүй байсан үе учраас ерөөсөө манай гариг дээр байгаа бүх хуурай газар бол Монгол төрийн дээвэр дээр орж ирлээ гэсэн ийм ойлголт авсан учраас энэ өргөн уудам газар нутаг дээр оршин амьдарч байсан 9 хилийн бүх улс үндэстний төлөөлөгчд тэдгээрийн одоо хаад ноёд Хар Хоромд ирж исэн. Хар Хоромд ирж энэ их ёслолд одоо оролцож одоо Монголын их хаанд ёслон мөргөж татвар түрээсээ барьж авчирч байсан. Өргөлөө. Тэр нь урлагийнхныг авчирч. Тэр чинь ганцаар өөрсдөө үрж ирээд нэг бэлэг өгөөд. Тийм учраас одоо шоу фестивал маягийн одоо хийсэн юм байна. Тэр нь бол зүүр үг байдаг шүү дээ тий. Одоо зам бүхэн Ромд хүрдэг гэдэг шиг. Энэ бол эртний ойлголт тий. 2000 жилийн өмнөх ойлголт. А 13 дугаар зууны үеийн ойлголтоор бол зам бүхэн Хар Хоромд очиж байжээ гэж хэлмээр санагддаг л да. Тий. Тэгээд 1235 оны хавар цагаан сарын их ёслолын үеэр одоо их хот байгуулсны их ёслол найр хурим хийж тэнд одоо их олон газрын хаад ноёд язгууртнууд хүрэлцэж ирж байсан. За түүний дотор энэ өмнө зүгээс одоо Алтан улсын нийслэл Янжин хотоос, Алтан улсын дээд нийслэл Пиньян гэдэг хотоос одоо урлагийн маш том баг. хэсэг хүрэлцэн ирж Монголын хааны ордонд маш том жүжиг тэгж тоглосон байдаг л да. Аялдуугаар гэсэн. Энэ бол их сонин мэдээ юм тий. Энэ бол их соён Монголын эх гүрний соёл урлагийн амьдралыг харуулах үз нэг том түүхэн баримт жишээ түүхэнд бичигдэж үлдэж байж. За тэгээ хааны ордонд тоглосон энэ их жүжиг нь зөрчдийн Алтан улсын үеийн ордны жүжигийн багийнхан ирж тоглолт. Бас жүжиг тоглоо. Тий. За тэр нь бол цаашлаад угшлаа нь хөөгөөд үзвэл өнөөх язгуурын монголчууд гэсэн Киданы үеийн ордны одоо дээдсийн хүрээлэнгийн урлагийн тоглолт. Урлагийнхан. Тийм юмнууд хүрч ирж тоглоод хааны ордонд тоглож Өгөөдэй хаан тэргүүтэй Монголын язгууртнууд гадаадаас ирсэн зочид гичид бүгд маш их сонирхон үзэж шагшин гайхаж байлаа гэж. Энэ одоо хятад сурвалжтай байна. Ингээ бичиж Ямар сурвалжтай байж байна тий. Энэ хятад сурвалжтай байж байгаа тий. Тэгэхээр нүдээр үзсэн хүн л дээр нүдээр үзсэн хүн оролцсон хүн гэж гарч ирсэн байна тий. Оролцсон хүн. Оролцсон хүн гэж бичсэн байх юм. Өөрөөр хэлбэл өмнөх үеийн түүхэнд нь ч байгаа өнөх Юанши буюу Юан улсын судар гэж Монголын Юан улсын түүхийг бүрэн багтааж бичсэн 210 бот ийм судар байгаа шүү дээ. тэрийг манайхан одоо сая бас нөгөө хэрэгтлэн хэвлүүлж гаргалаа шүү дээ. 1920 30-аад оны үед Дандаа хэмээх Демчигдорж гэдэг их бичгийн хүн бүрэн орчуулсан хуучин монгол бичгээр. За тэрийг бол саяхан манай эрдэмтэд манай Цэрэндорж түүхч эд нар эхэлж орчуулсаар байгаад саяхан дууссан бүрэн хэвлэж гаргалаа. Тэр дотор байж байгаа гэж би бодож байна тий. Өөрөөр хэлбэл ийм гоё. Тэгэхээр зэн зэрэг энэ 13 дугаар зууны үеийн эх нийслэлийн өдөр тутмын амьдрал, эх гүрний соёл урлагийн амьдрал эндээс харагдаж байгаа юм л да. Бид нар нөгөө талаараа авч үзэх юм бол тэр 800 жилийн өмнө тэр эрт цаг үед зүгээр нэг морин дэл дээр хийссэн харанхуй бүдүүлэг харгис догшин хүмүүс л давхиал байсан юм биш байхгүй юу? Энд бол маш их соёлтой өндөр түвшинд хүрсэн нийгмийн үйл амьдрал явагдаж байжээ гэдг нь харагдаж байгаа. Тэгээд одоо яг энэ л санаа байна л да. Одоо ч гэсэн манайхны дотор бас бид өөрсдөө бүдүүлгүүд байсан, соёл иргэншлээс хол байсан, тий. Дандаа л одоо суурин сайхан соёл иргэншлийн амтыг авч ийж энд өдий төвшинд хүрч ирсэн гэсэн ойлголцтой хүмүүс бол за мэрсэр биш гэх нэлээд байна. Тэгэхээр тэр бол одоо надад анзаарагдаад байдаг. Тэгэхээр бидний энэ иргэншлийн ялгааг ойлгохгүй бид өөрөө өөрсдийгөө сайн судалж таньж мэдж чадахгүй байна гэж би бас бодоод байдаг байхгүй юу. Бидний иргэншлийн онцлог юу юм бэ? Бэлчээрийн мал аж ахуйг суурилчихсан энэ нүүдлийн гэж нэрлээд байгаа бидний энэ номадикууд биш шүү дээ, тэ өвөрмөц энэ ард түмэн өнөө хоёр оршин тогтнож байна. Бусд нь бүгд алга болчихсон. Ганцхан монголчууд. Бид нар одоо судлаач хүмүүс энийг чинь олж хараад бас эм сэтгэл эмзэгэлдэг л дээ, тийм ээ. Өнөөдөр энэ цаг үе өөрчлөгдөж байна. Энийгээ дагаад монгол хүн бас их өөрчлөгдөж байна. За энийгээ дагаад монгол хүний ойлголт бас их өөрчлөгдөд байгаа юм. Түүнийг би ингээ харахад бол дандаа буруу тал руугаа, муу тал руугаа өөрчлөгдөд байгаа юм л да. Энд бол бас их сэтгэл дундуур байдаг. Өөрөөр хэлбэл дандаа өнгөрсөн үеэ үгүйсгээд. Дандаа нэг хоцорсон, баларсан, хуучин юм гаргаж ирэх гээд энийг ярих гээд байх юм. Энийг больё. Одоо урагшаа харъя гээд. Энэ бол нэг талын өөрөөсөө л ойлголт юм аа. Тийм учраас бид нар урагшлан хөгжийнхөө хэрээр өнгөрсөн юмаа ч мэдэж гаргаж ирж байх хэрэгтэй юм аа. Нэг хэсэг хүмүүс бол улс орноо хөгжүүлээд, тийм ээ, энэ бизнес, энэ эдийн засаг, энэ улс төрөө аваад явна. А энэ урагшлан хөгжихийнхөө хэрээр хүн гэдэг оюун ухааныг эзэмшсэн хүн гэдэг амьтан бол өнгөрсөн цаг үеэ хаанаас ирсэн, ямар уг ухшилтай болохыг үргэлж мэдэж, үр ач нартаа ойлгуулж хүргэж өгч байх хэрэгтэй юм аа. Тэгэхгүй бол манай залуучууд шуутхан хэлэхэд бол их өөр үзэл бодолтой болчихжээ. Их ойлголт муутай болчихжээ. Ингэснээр нөө ойд төөрсөн сармагчин мэт ийм цаг үе ирж байгаа юм биш үү гэж халаглан бодоход хүргээд байгаа юм л да. Тэгээд сая яг өөрөө чи хэлснийг хэлэхэд. Хүн бол зөвхөн өөрийнхөө энэ амьдарч байгаа энэ цаг үеийг хамгийн хөгжингүй, хамгийн орчин үеийн, хамгийн шилдэг сайхан бүхнийг хэрэглэж байдаг ийм цаг үе гэж бодоод өнгөрсөн нөгөө үеийнхнийг болохоор л харанхуй бүдүүлэг, тэдний хэрэглэж исэн юмчтэй, тэдний өмсөж зүүж исэн юмчтэй, тэдний идэж ууж исэн юмчтэй хачин бүдүүн бараг юм байсан гэж бодох гээд байдаг байхгүй юу. А гэтэл чинь өнөө үед өнөөх гайхамшиг, тэр үеийн гайхамшигтай тийм сайхан өндөр түвшинд хүрсэн, тийм сайхан хийж байсан юмыг хийж чадахаа байцсан, орхигдож мартагдсан тийм үе бас байгаа байхгүй юу. Жишээ нь одоо гайхамшигтай торго дурдан, гайхамшигтай алт мөнгөн эдлэл хэрэглэл, гайхамшигтай энэ чулуун эдэн өнөөдөр бид нар зарим нь хийж чадахаа байцсан байна шүү дээ. Тэгээ ийм үе байдаг. Хуурай сүү хэрдэг байсан. Тий, хуурай сүү тэр гайхамшигтай одоо хадсан борц байна. Мах хэрэгсэл гайхамшигтай энэ гадаадын эрдэмтэд гайхаж бичсэн байдаг, тийм ээ. Жижигхэн юм гаргаж ирээд чимхийг хийгээд л усанд найруулаад уухад ерөөсөө сэргээд л басаад ирдэг. Энэ одоо юу юм бэ? Энэ витамин гэдэг юмнаас чинь дутуугүй юм байсан байхгүй тий. Аминдэм гэдэг юм чинь тэр байхгүй юу тий. Одоо харин бид тэр яриад байгаа энэ юу вэ шүү дээ. Одоо энэ ингээд энэ зоогийн газар орж ирсэн зарим хүмүүс за тэгээд энэ нөгөө сошиал дээр тавигдсан эдний сурталчилгааны юм доор ингээд зарим комментийг харахад үгүй энэ чинь хятад зоогоор ийм хийсэн, хятад ресторанд байна шүү дээ гэж ярьж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бид нар чинь өөрсдийнхөө юмнаас тэгж алсарсан байна шүү дээ тий. Энэ бид ийм юм хэрэглэж ийсэн, ийм хот бүтээн байгуулж ийсэн, ийм мөнгөн модны доороос ингээд архи дарсаа уугаад явж ийсэн ард түмэн гэдгийг чинь энэ залуучууд яг нөгөө мэдрүүлэх үүднээс энийг бүтээн босгоцсон баг. Тэгэхээр энд бол одоо би ингээд сүүлийн үед харж байхад бол ялангуяа гадныхын хэрж байна. За гадныхан чинь бол мэдээж хэрэг монголчуудаас илүү бидний түүх соёлыг уншаад мэдээд байна гэж бас ховор шүү дээ тий. Тэгээ энд орж ирэхэд бол нөгөө нүүдэлч гээд ирсэн зөвхөн энэ тал хээрээ хэдэн таван хушуу малаа адуулаад аж төрдөг хүмүүс чинь ийм юм бүтээн босгож исэн юм байж тээ гэдгийг мэд ийм юм зүйл олон болоосоо гэж би боддог байхгүй тийм. Үнэхээр одоо энэ бидний ард байж байгаа мөнгөн мод байна. За энийг мэдээж хэрэг Франц хүн ах дүү хоёр Бүшээ барьсан. Гэтэл энд энэний ард энэ мөнгөн мод бол манай хар хорны гол чимэглэл дуу алдуулсан Нөрбүрк энэ одоо бүр шүтэж биширж унсан эд те энэ Карпини энэ тэр. Тэгэхээр энэ техникийн ололт, тэр технологийн ололт, тэр уламжлал мэдлэг ухаан болвол яг хар хоринд төвлөгдөж те. 90 м цоврог байшин барих мэдлэг ухаан л бидэнд байсан байж шүү дээ. Тэгэхээр зэн зэрэг ер нь хүн төрөлхтний энэ соёлын хэрэглээ бол нийтлэг юм аа. Нийтлэг байдаг۔ Түүнээс биш яг өөрөө чинь сая хэлж ирсэн зарим хүн орж ирээд оо энэ хятад байсан байж тээ. Хятадын юм байж тээ гээд ингэж үзэх бол энэ мэдлэг ойлголтгүйхэн нэмэгний л шинж. Харин тэгж л харагдаад. Тий. Бид нар хүн төрөлхтний бий болгосон, үүтгэн бүтээсэн шилдэг сонгодог гайхамшигтай бүх юмыг хэрэглэхгүй яах юм бэ? Тий. Бид зөвхөн монголчууд гэлтгүй дэлхийгээрээ хэрэглээд явж шít. Тэрний нэг нь бол энэ байшин барилга, энэ сүм хийд, энэ барилга юм байгаа юм. За тэгээд цаашлавал бид нар Европын гайхамшигтай олон ололтуудыг хэрэглээл явж шít. Өдөр тутмынхаа амьдралд байнга хэрэглэдэг. А гагцхүү бид нар мэддэг, ойлгодог байх хэрэгтэй. Энэ яст мэлхий гэдэг чинь зүгээр нэг бодоод хийцэн юм биш шүү дээ. Энэ чинь дорно дахины урлагийн гайхамшигт бүтээл. Яг гүн ухааны хүн хийж ийсэн тийм. Гүн ухааны бэлэгдэл. Гүн ухааны хятад хүн чи хийж ийсэн, хятад газар ч ийм юм цөөнгүй бий. Монгол хүн ч хэрэглэж ийсэн юм байна. Монгол газар ч байдаг тийм. Яст мэлхий бол урт нас маш бат бөхийн бэлэгдэл. Тийм учраас энэ мэлхийн нуруун дээр бид нар мөнхийн гэгдсэн бичиг үсгээрээ бичсэн гайхамшигт түүхээ бичиж үлдээж ийсэн. Тийм юм байгаа байхгүй юу. За ингээл энэ байшин барилга сүм хийд ор тарш самхаг суваргыг одоо хятадынх юм байна штэ. Хятадынхтай яасан адилхан юм гэж тэгж үзэж болохгүй. Тэгэхээр нэг уламжлалаасаа л хүн дээр одоо ингээд энэ юун дотор чинь дан торгоонууд байгаа ш. Торго, торго. Тэгэхээр тэр энэ Өрбөрүүк Карпины за тэгээд тэр тухайн үед манай хар хоринд энэ тэр ирж ирсэн хүмүүс үлдээсэн. Ямар тансаг юм хэрэглэж ирсэн юм бэ гэж те. Тэр барилгын дээвэр нуул алдах. Тий. За хэрэг л бүх дотор юу нү дан торго. Яагаад энэ шал энэ хөх цэнхэр ногоон өнгөтэй байсан? Энэ чинь бол яг л тийм бүр пааландчихсан тийм шалтай байсан гэж хэлсэн байдаг шүү дээ. За зүгээр би нэг харьцуулаад зэрэгцүүлээд гэдэг юм уу жишээ татъя л да. Өнөөдөр манайд энэ араб перс зүгийн хивс маш их орж зарагдаж, тийм ээ. Монголчууд их худалдан авч гэрээ чимж гоёж байх шиг байна л да. Энэ чинь өнөөдрийн юм биш шүү дээ. Араб перс зүгийн энэ хивс гэдэг бол энэ гайхамшигтай сонгодог төвшөндөө бол айл эрт мянган жилийн өмнө, 2000 жилийн өмнө хүрчихсэн. А тэрийг чинь монголчууд, Монголын язгууртнууд хаад ноёд ордондоо хэрэглэж байсан байхгүй. Тэр үеийн юм байгаа байхгүй юу. Тийм учраас өөрөөр хэлбэл юм төгс төгөлдөр гэдэг юм уу, туйлдаа хүрч хөгжинэ гэдэг чинь зөвхөн өнөөдрийн юм биш. Тэр мянган жилийн өмнө ч хүрчихсэн байсан маш олон юмыг бидний өвөг дээдэс язгууртнууд хэрэглэж байсан. Төгс сонгодог, одоо бид нар сонгодог гэж нэрлэдэг болдог байна. Тэрэн шиг тийм юм байгаа. Тэрэн шиг энэ хот байгуулалт, орд харшийн байгуулалт, сүм хийдийн байгуулалт тэр гэдэг чинь бас тэр үед л байсан байгаа юм л та. Жишээ нь Өгөөдэй хааны 64 багант тэр ордон харшийг чинь зүгээр нэг хад чулуугаар босгоцсон юм биш шүү дээ. Ийм гайхамшигтай тоосго юмар босгоод тэр дээвэр хаалга цонхыг нь бол гайхамшигтай нөгөө ногоон цэнхэр улаан өнгийн пааландсан, тийм ээ, чийдсэн гэж ярьдаг. Тэрийгээр ингээд тийм дээврээр хийгээд ингэхээр чинь тэр үеийн түүхэндээ байгаа юм л да. Хүмүүс тэр ордныг үзээд тэр нүд гялбасан гайхамшигтай агуу сайхан өнгө булаасан тийм сайхан зүйлийг хараад шагшин биширч байлаа. Баян тансаг гэж. Түүнээс биш өнөөдөр манай Богд хааны музей хэдэн зуун зууны дараа ингээд хуучраад тэ будаг нь хавхраад паал нь байхгүй болоод ингэсэн харагдаж байна л да. Бид нар энийг сэргээн босгоно гэж сэргээн босголт зарим талаас нь явагдаж л байна. Тэр хуучирсан юмыг хараад өө хуучны юм чинь ийм байсан юм байлуу гэж бодож болохгүй байхгүй юу. Тэр үед шинэ юм шинээр баригдаад ашиглалтанд ороод гэдэг юм уу. Шууд хэлбэл гайхамшигтай юм байсан байхгүй. Тэгээд тэр Киданы уран барилгын загвар ур хийц. Мэдээж өмнө зүгийн Хятадын Нангиадын уран барилгач тийм загвар ч тэнд орсон байгаа. Тэрний нэг нь бол киданчууд бол нөгөө суварга босгохоор гайхамшигтай байсан. Нэг ч төмөр хадаас орловгүй цул углуургаар тий углуургаар цэвэр тоосгоор босгосон 9 давхар, 7 давхар гайхамшигтай суварга цамхгууд өнөөдөр ч гэсэн мянганыг туулаад маш одоо түүхийн олон үед давтагдчихсэн маш хүчтэй газар хөдлөлтийг тэсээд даваад гараад ирчихсэн тийм юмнууд байж шít. Хөх хотын цагаан суварга гэдэг гайхамшигтай. Түрүүнд миний хэлсэн Лоян хотын тэр цагаан суварга юу суварга бол бас гайхамшигтай. Тэрийг дуурайлгаж яг тэрийгээр хийсэн манай хар баримт байж байсан. А зүгээр харамсалтай нь бол байгалийн гамшгаар юм уу аяндаа сүйдээгүй хүний гараар сүйтгэж байхгүй болгосон. Тийм, зориудаар байхгүй болгосон. Зориудаар сүйтгэсэн шүү дээ. Зориудаар Хамгийн сүүлийн одоо том устгалт бол 1410 онд тий. Одоо Мин улсын их цэрэг орж ирж. Тий, Мин улсын их цэрэг орж ирж босоо хана амьд хүмүүн үлдээ гэсэн. Ийм юм байгаа. Тийм. Тэгэхээр одоо яг тэр энэ бүтээн байгуулалт одоо бидний харж байгаа тэр загвар дээр ингээд ярихад 1946 онд шинэ Улаанбаатар хотыг байгуулахад төв талбайгаас эхэлсэн шүү дээ, тийм. Тэгэхэд тэнд чинь дандаа Европ зуугаар Ром, Грек Ромын загварыг авч хэрэглэсэн байгаа байгаль туурилгуу тийм. Засгийн газрын ордон, Драм, дуур, тэгээд Элдв очир кино театр, одоо хөрөнгийн бирж тийм. Тэд дандаа өрний соёл авчирсан байгаа шүү. Тэгээд тэнд чи бас нэг сонин үзэгдэл те. Нөгөө энэ уламжлалаас олдуулах тэр нөгөө европчих тэгсэн мөртлөө дандаа багант барилга байгаа шүү дээ. А 64 тэр баганы үзэл санаа бол нөгөө 64 баганы нөгөө төрийн анхны их том нийслэлийн тэр юу суурь санаа нь яваад. Энэ дээр чинь Чойбалсангийн үүрэгтэй оролцсон гэдэг байхгүй юу? Хот төв талбайгаасаа байгуул. Тэгээд тэр чинь загвар нь Монгол гэрийн хэлбэрт. Нөгөө бага тойрог их тойрог хоёр чинь. Голомт нь Сүхбаатарын хөшөө байж байгаа байна. Тийм. Хоймор засгийн газрын ордон. Тэгэхээр чинь бидний тэр хот байгуулалтын гүн ухааны үзэл санаа. Бас л өмнөхөөсөө аваад хэдийгээр европчдсан байсан ч гэсэн тий сэтгэлгээ бас байж л хийж. Тэгвэл өнөөдөр ингээд үзэхээр чинь залуучууд чинь яг нэг өндөр өндөр шилэн байшин энэ зүйлээ ингээд дандаа өөрсдийнхөө гэж ойлгоод байна шүү дээ. Бид энэ чинь бидний харь юм байгаа шүү. Энд ер нь Монгол загвар уламжлалтай орчин үеийн хамгийн сүүлд баригдаж байгаа. За 2000 оноос хойш ярья л та. Ямар байшин гэж бодож байна ер нь. Аа. Монгол загвартай шинэ 20 25 давхар ямар байшин байна? Миний бодлоор бол ерөөс байхгүй. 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 Дан одоо Европ өрний эсвэл дандаа хуулбарууд. Гэтэл 13 дугаар зуунд монголчууд ингээд энэ хар хорин хотыг цогцолдохдоо тэр бүх соёлын ололтуудыг нэг дор авчирсан. Монгол сүм байгаа. Тийм ээ. Монгол гэр тэрэн дотор байж байгаа. Мусульманы сүм хийд байж байгаа одоо бүр дөрвөн юутэйгээ тий. За тэгээд христийн сүмнүүд байж. Тэгэхээр чинь бид нөгөө дэлхийн нийслэл гэдэг чинь утгыг тэнд харуулсан. Юм байна шүү дээ тий. Тэгээ харамсалтай нь бол бид нар одоо юу хар хорины мөхөл рүү орж ирж байна. За 1410 он гэхэд одоо үндсэндээ 200 гаруй жил оршин тогтноод тэр хар хорин маань бол орхигдлоо шүү дээ тий. Одоо Юан гүрний зүйлсийн дараагаар. Тэгэхээр энэ үйл явц ингээд түүх талаас хэрхэн болцсон бэ гэдгийг бас залуустаа хоёулаа хэлж ивэл бас сонин байх. Тийм. Хар хорины үүрэг хэзээнээс хоцрогдов тий. Яагаад одоо хоёр дугаарт үзэгдэх болов, гурав дугаарт нь эцэст нь яагаад хар хорин энэ тий түүхээс алга болчих вэ? Бас их сонин тий. Бас их чухал сэдэв л дээ. Энийг тойрч зайлшгүй ярьдаг, мэддэг байх хэрэгтэй юм аа, судалдаг байх хэрэгтэй юм аа. Тий. Ер нь түүхийн голдрол гэдэг бол тий түүхийн урсгал гэдэг бол ерөөсөө түүхийн жам юм. А эндаа урсаал түүх бичигдээл явдаг. Хүн төрөлхтөн нь өөрөөр хэлбэл түүхээ бий болоод алга болоод бий болоод алга болоод. Түүхэнд бол хоёр дахь хувилбар уг нь тэгвэл тех байж дээ гэдэг ойлголт бол бас тийм яриа явагддаг. Тэр бай гэдэг. Тийм. Гэтэл бол энэ бодит байдал дээр бол ерөөсөө жамаар л явж байгаа урсгал голдрол юм л да. Тийм. Сонин зүгээр судлаач судлаад хэрвээ тэгсэн бол тех байжээ, ингэсэн бол ингэх байжээ гэж дүгнэдэг, таамагладаг, тийм хувилбар дэвшүүлдэг юм байж болно. Тэр бол бид нар яг түүхийн философи гэж яриад байдаг шүү дээ. Тэгж ярьдаг. Энэгээрээ бол тий манай 13 дугаар зууны үеийн их нийслэлийн маань түүх бол бас гунигт хувь заяа эдэлж бас өөрчлөгдөөд ингээ явчихсан л да тий. Түүхэн үйл явцыг бид мэднэ. Мөнх хааныг нас барсны дараа Хубилай хаан хаан ширээг үндсэндээ булааж аваад өөрийгөө хаан өргөмжлөөд хүний нутагт хаан болсон шүү дээ. Ингэснээр бол эх гүрний түүх өөрчлөгдөөд өөрөөр бичигдээд явчихлаа гэж үзэж болох юм. Ер нь Хубилайгийн үйлдэлтэй холбоотойгоор тийм. Хубилай чинь одоо 1215 онд төрсөн хүн байгаа шүү дээ. Яг урд Алтан улсыг эзэлж явахад. Тэгээд тэнд нөгөө яагаад Хубилайг тэр хятад хүмүүжилтэй болцсон ингээд бас хүмүүс яриад хоёр бас хуваагдсан яваад байдаг шүү дээ тий. Тэгэхээр нөгөө оногдсон газар нутагт очсон хүн шүү дээ. Тэр хэб юу хэбэ юу лээ? Хэбэ байх аа. Тий. Ноогдсон түмэнд ноогдсон хуваагдсан түмдүүд. Хэбэ, Шанши энэ нутаг л да, энэ Өвөр Монгол нутаг тий. Ер нь Монголын газар нутаг дээр л Чингис хаан энэ дэлхийн өргөн уудам сорхогтой хотод өгсөн. Тий. Чингис хаан насныхаа сүүл рүү дөрвөн хөвгүүддээ хуваачихсан. Бид нар маш сайн мэднэ шүү дээ. Алтан ордны улсаа сүүл байгуулагдсан зөчийн удмынхаа авлаа. За араб Перс тахинд нь болохоор одоо Хулагу тийм ээ. Мөнхийнхэнд өглөө. Мөнхийнхэнд өглөө. За тэгээд энэ төв нутаг Өгөөдэй хаандаа байж байгаад тий. Тэгээд тулууд хэлж яадаг. Отгон хүү Тулуйдай болохоор голомтоо сахих гэдэг манай уламжлалаараа төв нутаг тэгээд одоо өмнө зүгийнхийг өгчихсэн. Өгсөн. Тийм тус тусд нь өгсөн. Тэгээд тийм учраас Хубилай хаан бол багасаа хятад газар сууж хятад сэхэтэн ноёд түшмэдийн хүрээлэлд номын ёс, төрийг засах хятад ёс, суурин суурин соёл иргэншилд одоо хүмүүжсэн тийм үү.. Үндсэндээ за 1220 оноос 1410 он гэхэд чи одоо 210 жил. Тий. Оршин тогтносон хот байгаа, тий. Ер нь бол яг энэ газрын хөрсөн дээрээ байсан хот нь. Тэгэхээр энэ бол тэгээд монголчуудын хамгийн одоо сонгодог төр улс байгуулсан дэлхийн эзэнт гүрэн болчихсон. За тэгээд түүний нийслэлийг байгуулсны жишээ болоод үлдсэн. Эргээд нөгөө бидний нөгөө нүүдлийн байсан, байгаа, байхгүй гэдэгтэйгээ энэ хувь тавилан адилхан, тий. Хар хоринд хөндийд очоод юу байна нөгөө гайхсан эрдэмтдийн яриа байдаг шүү дээ. Тэр их хүчнээс Майский хүртэл ингээд нөгөө орчин цагийн Монгол номондоо бичсэн байдаг шүү дээ. Гэхдээ тэр нөгөө эзэнт гүрэн байгуулж ирсэн улс хаачив. Тэр нийслэл би Орхоны хөндий дээрээ зогсож байна. Аа, яг үнэн. Энд бүртгэгч юм алга. Тий. Үнэн. Гэдэг шүү дээ. Тий. Асууж байдаг шүү дээ. Их сонирхолтой, тий. Түүх бүчлэгт энэ дэлхийн эзэнт гүрний их нийслэл байсан. Тэр гайхамшигтай хот газрын хөрснөөс арчигдаад алга болчихсон. Тий. Ерөөсө тэнд одоо бараг давхар тоосго үлдээгүй. Юу ч байхгүй. Энэ их сонин. Тэгээд ер нь монголчууд хүн төрөлхтөн ер нь мартчихаж мартагдсан байна. Өөрөөс байхгүй. А гэтэл түүх бичлэг дотор байгаад исэн байхгүй юу? Юан ши судар, тэ, Юан улсын судар, эсвэл одоо Плано Карпини Вильгельм Рубрукийн бичсэн 1246 онд ирж их хаанд бараалхаж хүн төрөлхтний тархинд байгаад идэг. Тэнд байгаад исэн. А бодит газар дээр бол тий. За ингээд 2 300 жилийн дараа хайж эхэлсэн бас байдаг байхгүй юу? Тий. А ялангуяа 1700 оны дундуур, 1700-аад оны сүүлээр Маньчин улсын үеийн үед Манжин хааны дэргэд шадарлан сууж байсан өрн зүгийн Европ зүгийн Христосын шашны одоо лам нар төлөөлөгчд тэр байтугай Манжин хааны дэргэд Европ, Итали, Францын зөвлөх түвшиндүүд ажиллаж исэн байдаг. Цэргийн зөвлөх, иргэний зөвлөх. Тэгээд тэд нар чинь маш их зүйлийг зөвлөж, ярьж хөөрч байсан байдаг. Тухайлбал Манжин Энх амгалан хааны дэргэд байсан Францын төлөөлөгч зөвлөх Галдан бошигтой хийсэн их дайны үйл явцыг төвдөө байнга мэдээлж Францын сонин хэвлэлүүдээр тэр их дайны явцын тухай гарч исэн. Тэгээ сүүлд нь Галдан бошигтыг энэ нөгөө 100 модны зан тэрэлжийн дэргэд 1296 онд маш том дайн тултаан хийгээд дарлаа шүү дээ. Тэгээд тэрний дараа Галдан бошигт сэхэхгүй байсаар байгаад удалгүй Алтайд очиод нас барсан. Тэр тухай эмгэнэлт мэдээ Францын сонинд гарч исэн байдаг. Тэгэхээр зэрэг маш том олон улсын үйл явдал болж исэн гэдг нь эндээс харагдаж байгаа юм л та, тий. Ер нь Монголын одоо тэр хүчирхэг байдал бол хэдийгээр манжийн эрхшээлд орсон ч гэсэн Монгол гэдэг сонирхлоороо байгаа л гэсэн шиг тэр ертөнцийн. Тэгээд тэр 1700-аад оны 2 дугаар хагасаас өнөө дэлхийн эзэнт улсын их нийслэл гэсэн бараг зүүд зэрэглээ мэт сонсогддог. Манан бодонд, түүхийн манан бодонд үлдчихсэн их хотын хаана байсан юм бэ? Их хотын туур нь хаана байсан? Хар хаа байна. Хайж эхэлсэн баг. Хар хорин хаа байна. Өнөө Европын элч төлөөлөгчд тэгээ хайгаад нөгөө түүх бичлэгээс гаргаж уншаад энэ ч одоо хаана байсан юм бэ гэд хайгаад байдаг. Тэгээд 1800-аад оны эхээр судлаачид маягийн археологчид гэх юм уу тэ явж эхэлсэн байдаг байхгүй юу? Нөгөө Радлов тий, Ядринцев. За тэгээд нэлээд наашлаад ирэхээр тий хэн хэд хэдэн эрдэмтэд тэгээд судалж үзэж гаргаж ирж исэн байдаг л да. За тэгээд жишээ нь Позднеев Монголын нууц товчоонд бас Монголын нууц товчоо судлалд бас нэр нь орж мөнхөрсөн мундаг эрдэмтэн, тийм ээ. 1883 онд Эрдэнэ зууг үзэж судалж байсан байна. Тэгэхдээ хар хоримыг бас хайж хар хором ч одоо аль хэвд байсан юм бэ гэ ингэж явж исэн байх жишээ. За ингээд цаашаа явсаар байгаад Радлов 1891 онд бас хайсан байна. Ингээд 1930-аад оны үе болоод ирэхээр бас эрдэмтэд явсан судалсаар байгаад. Киселёв. Киселёв 1933 онд анхныхаа одоо эрх судалсан. Дараа нь 1948 49 онд манай Хөдөөгийн Хэрлээ анхны Монголын археологч манай Ахмад түүхч энэ хоёр хамтарч бас Эрдэнэ зууйд судалгаа хийсэн байдаг. Тэгээд ер нь багцаалсан баг. Ер нь энэ хавьд байсан юм биш үү гээд. Газрын хөрсөн дээр ил харагдах юм байхгүй. Нэг ч байхгүй харин тий. Тэгэл ингээл гаргаж ирээл ингээл энэ судалгаа явсаар байгаад манай өнөөдрийн үед хүрч ирлээ л дээ. За өнөөдөр бол ингээд 90-ад оноос хойш Монгол Германы археологчид, за олон улсын археологчид судлаад олон жилийн үр дүн гаргаж ирж байна. Манай археологч Уу Эрдэнэбат доктор тийм ээ. Эднэр бол нэлээд үр дүнтэй явагдаж байна тий. Ингээ гарч ирсэн байхгүй юу. Түүнээс биш түүхийн манан дунд үлдчихдэг, алга болчдөг ийм юм байдаг юм байна. За энэтэй холбогдуулаад би зүгээр бас нэг зүйл сонирхолж хэлэхэд манай их эзэн Чингис хааны булш бунхан хаана байна вэ гэл одоо маш идэвхтэй хайж сурж явж байгаа шүү дээ. Олдохгүй. Тий. Түүх бичлэг дотор бол үлдсэн тийм ээ. Тариханд бол Тэгээд хэдэн зуун жил мартагдсан. Өнөө байдаг юм уу? Тэгээд 90 оноос хойш бид нар энийг идэвхтэй хайж эхэллээ шүү дээ. Америкийн эрдэмтдтэй хамт, Япончуудтай хамт гурван гол төслийнхэн дэлхийгээр хайж. Манай Бадан Малдан доктор. Би тий яг энэ дээр чинь ингээ бодож байгаа. За бид тэр хар хорин болвол ингээд дэлхийн нийслэл монголчуудын одоо 201 давнан эрхшээсэн үед одоо дэлхийн жихнээ түүхэнд үлдсэн энэ хот алга болсон. Тэгээд одоо чиний хэлснээр бол үндсэндээ хаана байна гэдээ дахиад 100 гаруй жил ирсэн биш. Тэгсэн. Тэгсэн. 100 гаруй жил те. Нөгөө дэлхийн нийслэлд алга болох мартагдсан. За мэдээж тэгээд бид олсон. 100 гаруй жилийн дараа олж ийн гэж шүү дээ. Тархинаас одоо тэгээ бодит болгож байна. Тэгээ чи ярианы эхэнд хэлж ирсэн одоо монголчууд хар хорин хотынхоо сэргээ хийж те. Харин тэртээ тэргүй Орхоны хөндий гэдэг бол Монгол нутгийн хүн оршин амьдрах хамгийн таатай газар орны нэг байжээ. Одоо бүр хүн төрөлхтний анхны чулуун зэвсгийн үеэс ахуулаад эдээгүй хүртэлх энэ таатай орон зай байж. Тийм ээ. Ямар орон зай, ямар эрчим хүч, ямар сонирхол бол тэр улс 100-аас 100 дандаа тэнд татж идэг юм бас бүү мэд одоо дахиад бид татагдаж штэ тийшээ. Одоо шинэ хар хорин хот байгуулна гэх тээ. Тэгэхээр одоо дэлхийн нийтэд улс орноо таниулна гэд энэ ажил явж байна. Дээр нь одоо Улаанбаатар хотод энэ хар хорин гээд энэ бас юу байгуулагдсан байгаа үстэй. <laughs> Энд хоол идэнэ. Гоё. Тэгэхдээ хар хорин хотод 800 жилийн өмнөх түүхээ дурсан санаж сууж энд юм ярина үсттэй тий. Тэгэхээр чин түүх ер нь хэзээ ч мартдаггүй юм байна. Аль ямар ч үйл явдлыг. Газар дээр байгаад байсан байгаад байхгүй болгогдсон юмыг нэхэд гаргаад ирдэг юм байна. Тэгээд эргээд нөгөө хүмүүсийнхээ оюун ухаанд суулгаад өгдөг юм байна. Тэгээд тэр эргээд оюун ухаанаас гараад дахиад бодит юм болгож эхэлдэг юм байна. Энэ чинь бол нөгөө түүхээ санагалзаж байгаа, түүхээсээ сургамж авч байгаа. Тэгээ түүхээр бахархаж байгаа л одоо үйл хэрэг гэж бодож байна да, тийм ээ. Тий. Тэгээ энэ залуу энэ чинь одоо эх оронч үзэл мөн биз дээ. Тий. Манай залуучууд бол үнэхээр сайхан бүтээн байгуулалт хийсэн байна. Би энд орж ирээд бол үнэхээр бахдаж, дуу алдахаар үнэхээр бахархаж. Тий. Карпини Рубрук хоёр ирээд хар хорин дээр шиг юм болж байгаа. Тэр үед ирсэн гадаадын тэр жуулчид хаад ноёд язгууртнууд бас дуу алдаж л байсан баг. Тий. Ямар гайхамшигтай ор тарш цамхаг суварга сүм хийд юм бэ гэж дуу алдаж ирсэн байна. Тэгээ дээр нь одоо монголчуудын хоолны соёл байна. Тий. За дээр нь одоо тэр барилгын соёл байна тий. Дуу хуур байна. Тий. Энэ чинь бас ингээд дуу хуур тэр юу гэж язгуур зүйл бүгд явж байгаа шүү дээ. Тэгэхээр язгуураасаа бид ер нь холдох хэрэггүй юм байна. Язгуураа олж явъя. Өөрийгөө мэдье гэсэн энэ үзэл санаа, энэ үзэл бол энэ бас манай залуучуудад ингээд байгаад байна. Тэрний нэг илэрлэл нь бол одоо бид тэр ирээд сууж байгаа. Энэ орчин бол бодож штэ. Ер нь тий олон улс орон нийслэлээ шилжүүлж өөр газар шинээр барьж зохицлоодог ийм практик байна л да. Ялангуяа нэлээн хөгжингүй болсон, нэлээн эдийн засаг санхүүгийн хувьд боломжтой, бяртай болсон үедээ тодорхой бодит шалтгаанаар тий манайх ч гэсэн бас тэгж ийн гэж бодож байна. Улаанбаатарын хүн ам маш их хэсэж байна. Энэ дөрвөн уулын дундах жижигхэн талбайд бол маш их хүн богинорч байна. Цаашлавал байгаль экологийн асуудал тийм, энэ агаарын бохирдол, энэ түгжрэл. Тэгээд манайх өнөөдөр боломжтой болж байгаа юм болов уу? Эсвэл одоо түүхийн маань ухамсар сэргэж идэвхжиж байгаа юм болов уу? Нийслэлээ шилжүүлье гэж. Зүгээр нэг зарим улс бол зүгээр өөр эзгүй тал руу шилжүүлдэг. Зарим улс бол түүхээ хараад хуучны сэргээдэг. А бид нар хоёр дахь нь буюу одоо өнгөрсөн түүхийнхаа тэр агуу их хотыг сэргээх маягаар тийшгээ шилжүүлж гин гэж бодож байна. Түүх бол яг ухамсар шүү дээ ер нь. Тэ? Одоо зүгээр нэг бодит болоод явсан кино үзэж байгаа юм шиг үйл явдал ерөөсөө биш байхгүй. Тийм. Ухамсарт байдаг. Тэр сэргэж байдаг. Гарч ирж байдаг тийм үйл явдал. Яг одоо тэгээ чиний хэлснээр бол энэ манай энэ Улаанбаатар байгаа энэ алтан тэвшийн хөндий бол улс төрийн түүх их багатай газар шүү дээ ер нь уламжлалаар. За яг энэ нөгөө Ван хааны өргөө байна те. Тэр бол яг тэр чинь хаан биш шүү дээ. Төрийн нийслэл байгаагүй. Монгол төрийн нийслэл хаана байсан? Хар харинд л байсан. Тий. Тэгэхээр хэзээ нэгээс битэрийн үед ч одоо би одоо бодож өрөөж байгаа шүү дээ. Монголын төрийн нийслэл бол буцаад тэр лүү шилжиж ирээ. Тэрийг одоо бид сайхан үзээд тэнд бас те бандах тагш юм хүртэж суух юмсан гэж бодож шүү дээ. Энэ Улаанбаатар бол сайхан эдийн засгийн нийслэл те. Монголын одоо соёл, урлаг, эдийн засаг юуны төв байгаад төрийнх нь нийслэл уламжлалт хар хорин. Хар хорин нэрээрээ. Монгол улсын нийслэл хар хорин хот гэдгээрээ. Ер нь бол түүх ингээл эргэж явж байдаг шээ. Дандаа нэг хэвээрээ байгаад байхгүй. Тэгээ энэ лүү бол явна байх гэж бодож байна те. Монголын төрийн одоо их нийслэл хар хорин хот. Энэ хүн болгоны одоо сэтгэлд ургасан хот те. Одоо Өмнө явын хэлдгээр бол нөгөө санаанд ургасан. Нөгөө улс гэдэг шиг одоо сайхан эргээд сэргэх байх. Тэгээ монголчууд бас энэ залуучууд энэ үйл хэрэгт бүгдээрээ сайхан сэтгэл зүрх гар бие бас оролцох байх гэж бодож байгаа. Тэгээ зөвхөн түүхч нар бид судлаач нар энэ хар хорин хот байгуулагдана гэдэг баярлаад байгаа юм биш те. Ер нь бол ингээд улсаараа ингэж манай тэр үндэсний ухамсар, үндэсний үзэл, эх оронч үзэл санаа масаар их сэргэх болов уу гэж тий бодод байгаа байхгүй юу. Тэр чинь яг хар хорин хот дээрээ байгуулахгүй гэдэг байгаа шүү дээ уг нь тий. Тий. Өөр газар хар хорин гэдэг нэрээр. Тий. Тэгэхээр одоо тун удахгүй бас юм сайхан үйл явдал тохиох байх аа. Тэгээ энийг бас угтаж харсан юм шиг манай залуучууд Улаанбаатар нийслэл хотод энэ зүйлийг хийгээд те бүтээж байгаад нь бас их баяр хүргье гэж бас боддгийн. Тий. Энэ цайны ресторан гэдэг юм уу те. Энэ ресторан үнэхээр сайхан газар болсон байна л да. Хүн зөвхөн орж ирээд хоол идээд гардаг газар бол нэг хэрэг тий. Эндээс чинь бол бүхэл бүтэн цогц ойлголт, түүхийн мэдлэг аваад гарах ийм сайхан газар хийсэн байна л да. Танин мэдэхүйн одоо зоогоо болчиход байгаа байхгүй юу? Энэ бол би миний бодлоор чинь. Тэгээ гадаад улс орнуудад ийм газар байдаг. Тийм зөндөө байдаг. Аа тэглээгээд бид нар энийг тэднийг дуурайцсан байна гэж ингэж болохгүй шүү тий. Энэ бол ерөөсөө өөр юм баг. Орж ирэнгүүт хардаа манай монголчуудын хяад боржин ясны сүлд цагаан шонхор тий. Одоо манай хоёр хар цагаан хоёр сүлд ингээ байж гин. Тэгээд энэ байрлал байгууламж хар хором энэ мөнгөн мод энэ бол гайхамшигт. Энэ бол дэлхийд хосгүй бүтээн байгуулалт. Тэгэхээр энэ бол ингээд монголчуудын залуучуудын тархи зүрхэнд байгаад байна гэсэн үг оршоод байна. Огт байхгүй бид нар ярьлаа шүү дээ, тий. Аа тэглээ тий. 100 гаруй жил хайгаад гараад ирсэн. Занаанд ургасан тэр хотоо ахиад бодиттой болгож шүү дээ. Тэгээ энэний тал одоо энэ нөгөө ач холбогдол нь их байна тий. Тийм. Тэгээд одоо энийг л одоо бид нар бас залуучуудад хэлж хоо гэдсээ хоолоор тэжээхээс гадна оюун ухаанаа түүхээр тэжээгээрэй гэж одоо. 90-ад оны хэлмээр байгаа. Тийм, 90-ад оны эхээр нийгэм солигдоод цаг өөрчлөгдөж исэн үед би нэг жуулчны орчуулагчаас сонсоод бас гайхаж тэгээд одоо хэвлэлд бичиж исэн юм л да. Манайхан чинь нөгөө сүлжээгээр та Монголд аялаад ийм газар аваад энд хар хоринд ирвэл 13 дугаар зууны үеийн дэлхийн эзэнт гүрний их нийслэлийг үзнэ. Тийм боломжтой гэж бичиж исэн юм байх шиг. Жуулчин татах маягаар. Тэгээд нөгөө Японы жуулчид ирээд нэг үгэн тэгж исэн гэж байгаа. Ёстой нөгөө эзгүй хоосон газар юу ч байхгүй юм үзсэн. 400 гаруй юм. Та нар ийм юм үзүүлэх гэж энэ олон газар сэгсчүүлж намайг ингэж авчрах гэж уйлж исэн гэж ярьдаг. Тэгэхэд нөгөө засмал зам тавигдаагүй. Тийш явхад ямар аймаар байлаа. 430 км. Ганц энэ мэлхий байсан шүү дээ. Энд би нөгөө оюутан цаг байхад археологийн дадлага хийхдээ миний яг энэ мэлхийн өмнө авахсан зураг. Энэ мэлхий л тойрож байсан. Хажууд нь Эрдэнэзул байгаа. Тий. Одоо тэгэхээр зэрэг Хархорум хотыг сэргээн босгочих юм бол бид нар үзүүлэх юмтай тий. Тэгээ дээр нь бол би ингэж боддیں۔ Бас тэрийгээ хэлээд юм. Хубилай хаан хятад газарт байгуулсан дайдуу хаан балгасын одоо брэнд гэдэг юм уу, төлөөлөх чанартай олон хэд хэдэн барилга байгууламж байна л да. Тэднээс зарим нь дуурайлгаад тэ манайх одоо энэ мөнгөн модыг тэнд барьж гин, байршуулж гин, мэлхийн хөшөөг барьж гин. Тэр шиг Хубилай хааны ордныг эсвэл одоо 1320-од оны үед бас хаадын зарлигаар байгуулсан дэлхийн одоо цорын ганц хэвтэй бурхныг тойруулсан сүм тэрийг барьж байгуулах боломжтой юм байна. Эсвэл Хубилай хааны гүнжийн сүм гэж байгаа. Хубилай хааны гүнжийн сүмд байгаа Хубилай хааны охинтой холбоотой тэр түүх дурсгалууд, эсвэл одоо тэр дайдуу хаан балгаст байгаа хонхот тасар, хэнгэрэх тасар гээд хоёр том цамхаг суварга байгаа. Тэр нь бол хонхот тасар гэдэг нь нөгөө цагийг мэдүүлдэг. Тэгээд 2 цаг тутамд одоо дуугаргаж тэр бүх хотынхонд сонсгодог. За хэнгэрэх тасар гэхээр нь одоо ямар нэгэн онцгой том үйл явдал дайн байлдан харийнхан довтлон орж ирэхэд дуугаргаж тэр хэнгэрэг цанг цохиж одоо түгшүүрийн дохио зарладаг ийм асар цамхаг байх жишээтэй. Ийм төлөөлөх чанартай хэд хэдэн байшин барилгыг Хархорумд сэргээн босгож байгуулах боломжтой юм байна. Тэгвэл одоо гадны зочид төлөөлөгч ирчээд сэтгэл дундуур уйлж унжаад та нар одоо ийм газар авчрах гэжтэй гэж хэлэхгүй байх гэж бодож байна. Хархорум хотын тэр үеийн хотод ч гэсэн байсан зүйлүүд. Тэр хэд хэдэн суварга, сүм хийд тийм ээ цамхаг хааны ордон бүгд байсан. Тэд нарыг сэргээн босгох байх л даа гэж бодож байна тийм. Одоо тэгээд одоо бидний бодитойгоор байсан. Дараа нь оюун санаанд ухамсарт үлдсэн. Аа тэгээд эргээд ухамсараасаа гаргаж ирээд одоо бодит байдал болох гэж байгаа монголчуудын энэ мөрөөдөл сайхан биелэх байх аа гэж бодож байна. Ер нь хүн болгонд тархинд л байдаг юм байна л да. Одоо энийг ингээд харахад. Чинь түүхч судлаач залуучууд биш шүү дээ. Зүгээр бизнесмэнүүд залуучууд. Тэгэхээр чинь энийг нөгөө дандаа монгол залуучууд барьсан. Энэ зоо газрыг тий. Бүгд монгол залуучууд. Тэгэхээр чинь тэдний тархи сэтгэлд нь яг ийм байсан гэсэн тэр далд ухамсарын мэдээлэл байж байгаа гэж би боддог шүү дээ. Би энийг бол зөвхөн нэг зоогийн газар биш байна гэж боддог. Тий. Би энийг бол музей байна гэж бодож. Ер нь тэгж харах. Би энийг бол Монголын түүхийн музей байна гэж бодож бас бахархаж энд одоо манай монголчууд гадны зочид төлөөлөгчид, жуулчид улам ихээр байнга ирж үзэж сонирхож саатаж байгаасай гэж бодож байна. За тэгээд баярлалаа. Баярлалаа. Урилга хүлээж авч хоёулаа сайхан түүх хуучаа хөөрөнсөнд амжилт хүсье. За баярлалаа. Би нэг ганц хамгийн сүүлд одоо чи яг юу хийж нууц товчооны судалгаан дээр сууж байна уу? Одоо шинэ. Би одоо чиний сая одоо бид тэр яриандаа халаад одоо мартчихлаа л да. Их дөрөв нийслэл гээд Монголын одоо энэ сая бид нар яриад байгаа энэ зүйлийг ном болгоод их бэлдсэн та. Одоо би тэрийг чамаас сонссон. Тэр хэзээ гарах гэж байна. За сүүлийн үеийн миний судалгааны тухай асууж байна. Би нэг хоёр зүйлийн ажил дээр төвлөрөөд хийж байна. Нэг дэх нь бол ер нь 2000-ад оны эхээр л Бээжинд элч сайдын яамд ажиллаж байхаас эхэлж хийсэн их гүрний дөрвөн нийслэл гэдэг ном ерөнхийдөө бэлэн болсон юм. Тийм. Тэгээ энийгээ бол хэвлүүлж арай амжаагүй байна. Энэ дотор бол одоо бидний дурдж байгаа одоо их гүрний ууган нийслэл Хархорум. За их нийслэл Дайдуу хаан балгас буюу өнөөгийн Бээжин хотын төвд байгаа. Одоо тэнд бол маш их юм байгаа. Тэр за гурав дахь нь бол тэр түрүүн ярьсан Хубилай хааны байгуулсан Шанд гийвэн балгас гэж. Манайхан орчин үед бол Занадуу гэж нэрээр нэрлээд байгаа да. Шанд гэж Шандуу гийвэн балгас гэж энд бол бас их байсан. За дөрөв дэх нь бол цагаан балгас гэж. Ер нь Монголын монголчууд нүүдэлчин ард түмэн байсан учраас их хаад Бээжингийн тэр их халуунаас дайжиж зуны цагт бол хойшлон сэрүүн. Хангай газар Хэрүүнээс айл хордог гэдэг. Үрж ирж хэдэн сар төвлөн суудаг байсан тэд нар. Тэгэхээр зэрэг энэ эх гүрний дөрвөн нийслэл нэг нь бол Монголын нутаг дэвсгэр дээр байж байна. Нөгөө гурав нь бол хилийн чандад байна. Түүх учраас бол гурвууланг нь судалж гаргаж ирж би ингээд нэг ном бэлдсэн ийм юм байгаамаа. За, дараачихын нэг зүйл бол би Монголын нууц төвчөөний судалгаан дээр өнөөдөр нэлээн төвлөрч юм хийж байна. Тий. Монголын нууц товчооны шинэ судлал гэсэн урьдчилсан нэр оноогоод нэлээн юм хийж байгаа. Тэгэхдээ яг хуу би хятад сурвалж тулгуурлаж байна ер нь тий. Шинэ юм бол гаргаж ирнэ гэж хэлж чадахгүй. Энэ бол хэцүү зүйл. Тий, манай өмнөх үеийн манай бусад эрдэмтдүүд маш их хийсэн. Тэгэхдээ болно шүү дээ тий. Би яг үнэ наадахыг чинь би одоо яг тодруулж асуух хэвээр залуучууд бас заавал сонсчих хэвээр гэж бодож байгаа байхгүй. Нууц товчоог бол бид нар бүхэл талаас нь үзэж чинь бүхэл талаас нь судалж дуусшгүй л дээ. Тий. А нууц товчоог хэн хэрхэн яаж судалсан юм бэ гэдэг нэгдүгээр асуудал байгаа байхгүй юу? Тий. Бид өөрсдөө судлахаас гадна тий. Хэн яаж судлаа, ямар ямар дүгнэлтүүд гаргацсан юм. А хоёрдугаар нэг асуудал бол манай өмнөд төршид Монголын түүхийн одоо маш их юм байна. Баримтын зууны 90% нь байна. Далай шиг их юм байна. Энийг олох хэрэгтэй. Энэ лүү орох тэр юу судалсан. Тэр сурвалж нь юу вэ гэдэг байна тий. Тэгэхгүй одоо нөгөө хамтын ажиллагаагаа дайсагналцгээл үзээд байхаар чинь <laughs> эрдэм яаж явахгүй шүү дээ. Тий. За, нууц товчооны судлалын тухай манай эрдэмтэд судлаачид сайн мэднэ л дээ. Ихэвчлэн 1866 оноос хойш шинжлэх ухааны судалгаа нь эхэлсэн гэдэг энэ богинохон цаг хугацаа яриад байдаг. За, гэтэл бол хэрэг дээр манай өмнөд хөршид тэрнээс өмнөх хэдэн зуун жилийн хугацаанд хийж ирсэн маш их юм байдаг юм байна. Тий. Бараг Монголын нууц товчоог бичигдсэн тэр 13 дугаар зууны эхэн хагасын үеэс эхлээд өнөөдрийг хүртэл судалсан гэхээр маш их юм байдаг юм байна. За, тэр болгоныг харамсалтай нь манайхан төдийлөн олж үзэж, эмхтгэж аваад орчуулж Монголын ард түмний хүчээд болгоогүй. Маш том ажил. Маш их юм байна. Магадгүй аягүй бол Монголын нууц товчооны монгол бичгийг эхэлж урд байж байгаа гэж. Тийм. А энийг чи бол бас их ярьдаг. Одоо манай зарим түүхчид эд нар чи ярьдаг байхгүй. Бээжингийн энэ Манчжин улсын хааны ордны архив гэж маш их юм байна. Их шиг. Тэр чинь ерөөсөө тоосон дарагдсан хэдэн зууны юм байдаг юм. Тийм шүү дээ. Одоо гар хүрч чадахгүй. Тэр хятадын архивыг тавуулж байхад мянган эрдэмтэн 100 жил судлаад яг одоо байгаа баримтыг бүрэн болгох боломжгүй гэж надад хэлж байсан. Тэр. Мянган эрдэмтэн 100 жил шүү. Тэр. Тэгэхээр чинь бидний тэр зах руу тэр орох гээд байгаа юм чинь цаадыг юу байгаа бөөмч. Тэгээд тэр Манжин хааны ордны архивт байгаа уул аваа шиг тоосонд дарагдаад хэдэн зууны тоосонд дарагдсан бичиг цаасан дунд Монголын нууц товчоо байх вий гэж яриад байгаа юм л да. Байгаа л гэж бодоод байгаа. 1933 онд тэндээс нууц товчооны 41 хуудсыг олж гаргаж ирсэн шүү дээ. Монгол бичгээр. 1933 онд нууц товчооны тасархай 41 хуудас. Тэгэхээр байгаа л. Тэгэхээр одоо цаана бас байгаа л гэж. Байгаа л. Иймэрхүү юм маш их байна л да. За, их амжилт хүсье найздаа. Тэгээд санаанд ургасан одоо бүх зүйлс чинь одоо бодит байдал болж цаас ном болж энэ олон залуус бид тэрийг одоо сонирхон сууж байгаа энэ олон залуусын мэлмийн оюунд удахгүй хүрэх болтугай гэж ерөөл тавья. За, баярлалаа. Хийж байна. Амжилт хүсье. Хамтрая, тий. Хамтарч хийгээд зөмөр юм төрье тий. За, ингээд бидний ярилцлага өндөрлөө. Та бүхэндээ баярлалаа.